Соёлын өвийг сэргээн өвлүүлэгч Unitel Group үзүүлж байна. Монгол дуу 4К төсөл. Hero Entertainment, Unitel Group хамтран ирээдүй хойч үедээ хуучны болон орчин цагийн сэтгэл хоногшсон 100 дууг өвлүүлэн үлдээж байна. Монгол Улсын урлагийн гавь сэтгүүлтэн Давгийн Цэвэн арвадан багш маань энэ сайхан дууг зохиож, тэгээд анх Бацгоёо өөрөө дуулаа, тэгээд нэг сарал дуулсан юм. Энэ дуунд өөр би их дурлаад байгаа байхгүй юу. Тэгсэн мөрнөөс гавьяат болсон болохоор хэлж чадахгүй, тийм ээ. Тэгээд их за яаж дуулах нь вэ гээд ингээд тоглолт моголтонд орохоор заримдаа цуг яваад ингээд үзээд хараад байсан чинь ерөөсөө нэг ч удаа тайзан дээр дуулаагүй. Яагаад байгаа юм гавьяат аа, та яагаад энийг дуулахгүй байгаа юм гэхээр яг дуулах гэхээр нэг л болж өгөхгүй байна. Гээд ингэж байгаа, тэгээд сүүлдээ ерөөсөө би боль энэ бол миний дуу биш байна. Би ерөөсөө энэ дууг дуулахаа боль. Энэ за олон сайхан залуу дуучтай эднэрээр дуулуул гээд. Тэгээд дуучид хайгаад, тэгээд Цэвэн арвадан гоёот бас дуучид хайгаад ингээд янз болгоны дуучнаар дуулуулж үзсэн. Гэхдээ Бацгоёот бол намайг дуул гэсэн санал тавьсан байна. Тэгэхээр зэрэг би бол дотроо их дуртай суртсан Бацгоёотыг дуулж байгаа хооронд ингээд аяыг бол суртсан байгаа. Яаж дуулахаа бас мэдэхгүй л байгаа л даа. Тэгээд дуулж сонсгосон чинь нөгөөдүүл а болж байна, энэ дуучнаар дуулуулъя гэ. Тэгээд намайг сонгосон. Тэгэхдээ бол би сонгогдоод дуулах болохоор зэрэг яг өөрийн одоо дотор байгаа нөгөө өөрийнхөө бодлоор дуулах гэхээр зэрэг хөгжмийн найруулга нь ерөөсөө болж өгдөггүй байхгүй. Хөгжмийн найруулагч Алтан хоёрт очиж санал тавиад гоё хөгжмийн найруулга хийгээд өгөөч гэж ингэж очиж хүсэлт тавиад, тэгээд тэр хүсэлтийг маань Алтан хоёр хүлээн зөвшөөрөөд тэгээ хоёулаа ярилцж байгаа. Тэгээд энэ хөгжмийн найруулга хийж, тэгээд би одоо яг эцсийн байдлаар энэ хөгжмийн найруулгатай дуулснараа ингээд Монголын ард түмний бас сонсох дуртай, дуулах дуртай нэг сайхан дуу болж чадсан.